26 оны төсвийн хүрээний мэдэгдэл 27 28 оны төсвийн төсөөлийн тухай хуультай холбоотойгоор надад нэг асуулт байгаа. За энэ юу вэ гэхлээр уржигдар Улсын их хурлын чуулганы нээлтийн өдөр маш олон сэтгүүлчид Улсын их хурлын гишүүдээс энэ Монгол Хятадын засгийн газрын хооронд байгуулсан хэлэлцээр Гашуун Сухад ганц бод бомбын асуудалтай холбоотойгоор маш олон асуултуудыг асуулаа. За энэ юутай холбоотой юм бэ гэхлээр энэ Улсын их хурлын гишүүд чинь улс орноо зарцсан юм уу? 10 тэрбум долларын ашиг унгаасан ийм асуудал байна. Нүүрсээ хэдэн төгрөгөөр хинт хаана яаж борлуулад байгаа юм бэ гэдэг ийм асуудлыг ирсэн. Та нар ер нь мэдсэн юм уу Улсын их хурлын гишүүдээ гэж. Тэгээ энэ юу болоод өнгөрч вэ гэхлээр Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч нийгэмд бас мэдээлэл хийгээд энэхүү асуудлыг одоо ярьж байгаа нь засгийн газар хоорондын байгуулсан энэ гэрээн дээр Монгол улсын ерөнхийлөгчөөр ажиллаж байсан хүн ийм ойлголттой байхад албан ёсны байр суурь илэрхийлээгүй маш удлаа. Намрын их баяр гэдэг хүнийг нь хүндлэхгүй байж болно. Ядаж одоо албан тушаалыг нь хүндлээд бас засгийн газрын энэ хэлэлцээрийг зөв ойлгуулах тал дээр нь засгийн газар өөрөө дугарч ажиллах ёстой. Эцэс сүлдээ энэ асуудлыг бүр улс төржүүлээд гишүүд нь би ч мдээгүй болоод эргээл нөгөө өмнөх засаг руугаа ч оруулаад сүлдээ арчилсан намыг ч гэсэн одоо буруутгаад ингээд пүрвдорж Улсын их хурлын дэд дарга өглөө бас асуусан шүү дээ. Эцэс сүлдээ амар баясгалан даргын зургийг тавьж агаад улс орноо худалдсан хүн гээл бас энэ гэрээтэй холбоогоод бичих юм. Ямар учир байна? Үнэхээр энэ тийм алдагдaltaй гэрээ байгуулсан юм уу? 2024 оны 12 сард энэхүү гэрээг одоо хэлэлцээрийг байгуулахад баримтлах чиглэл ийм тогтоолыг бид нар баталсан. За 25 оны 3 сард хэлэлцээрийг соёрхон баталсан. Хэдхэн сарын өмнөх л асуудал шүү дээ. Бүгдээрээ гинт мэдхээ байчлаа. Засгийн газар энэ дээр албан ёсны байр суурь илэрхийлж ард иргэдтэй үнэн зөв мэдээлэл өгсөн зөв баха. Чи ерөнхийлөгчөөр ажиллаж байсан хүний амнаас гарч байгаа үг чинь арайч нэг худлаа улс төржилт баймаргүй юм. Ийм учраас үүн дээр одоо улсын их хурлын гишүүд ч гэсэн өөрийнхөө баталсан хуулиндаа эзэн байж засгийн газар ч гэсэн оруулж ирсэн энэ хэлэлцээрдээ эзэн байж албан ёсны байр суурь хариуг нь өгөх хэрэгтэй шүү дээ. Иргэд ерөнхийлөгчөөр ажиллаж байсан хүний үгэнд итгэхгүй өөр яах юм? Тэгээ үнэн яриад байна уу, худал яриад байна уу? Үүн дээр одоо хэн байр сууриа илэрхийлэх үү? Оюун Эрдэнэ хамтарсан засгийн байгуулсан гэрээ замдан шатрын Бямцах сайд хариулах засгийн газрын хэрэглэх газрын дарга. За энх хоёр даргаар ахлуулсан ажлын хэсэг гарсан гэсэн. Тэгээд тийм одоо улсын хурал засгийн газраас оруулж ирсэн зүйлийг баталсныхаа төлөө улсын хурлын гишүүд тулгаач болж болохгүй хаа. Тэгэхээр үүн дээр засгийн газар та бүхэн маань нөөц нь албан ёсныхоо ер нь байр суурийг илэрхийлсэн зүйтэй байна. Бямцаг сайдын микрофоныг өгье. Тэр ажлын хэсэг гараад энийг одоо тийм үү шалгаад үнэн зөв гэдэг юм уу буруу тулгаа байсан гэдэг тогтоосон зүйл ерөөсөй байхгүй. Тэгээ Монгол улсын ерөнхийлөгч асан энх хоёргоо өөрийнхөө л одоо хувь хүний бодол, хувь хүнийхээ байр суурийг л илэрхийлсэн гэж ойлгож байгаа. Энэ бол засгийн газрын байр суурь биш. Үүнийг одоо юу гэдгийг их хурлын танхим руу оруулж ирээд засгийн газар их хурлын хоорондох асуудал болгоод байх шаардлагагүй. Шаардлагагүй. Улсын их хурл хамтын шийдвэр гаргадаг. Улсын их хурлыг одоо буруутгахлаа хэнийг буруутгах юм? Бид нар бүгдээр л кноптой шийдвэр гаргасан. Хэрэг үнэхээр алдаатай байсан бол улсын их хурл засна. Үүнийг засгийн газар засахгүй. Алдаатай байсан эсхий одоо холбогдох одоо хууль хяналтын байгууллага бас тэр мэргэжлийн байгууллагууднаас шаардлагатай бол дүгнэлтээ гаргах байх. Одоогоор ихтэй энэ тал дээр засгийн газар дээр ямар нэгэн одоо бодлого шийдвэр гарч ярьж байгаа зүйл байхгүй байгаа. Байхгүй байгаа. Тийм болохоор гэрээ хүчин төгөлдөр гэрээний дагуу үйл ажиллагаанууд нь одоо хоёр тал хүлээсэн үүргээ биелүүлээл явж байгаа. Энийг л Ариун зай гишүүн нэмж тодруулъя. Улсын их хурлд эрхэн байгаа гээд одоо засгийн газраас оруулж ирсэн хилцээрийг бид хилцэж сойрхон баталсан. Үнэн. За үнэхээр алдагдaltaй юм хулгай зэлгээний асуудал байгаа гэж үзэх юм бол засгийн газар эргээд энэ хилэлцээрээ цуцлах эрх нь бол байгаа. Хэрв зээ цуцлахаар орж ирэх юм бол төсөөлөлд ямар өөрчлөлт орох вэ гэдэг ийм асуудлыг би асуугаад байгаа. Тэгээд намрын инх баяргаад одоо бас мэдээллийн маш сайтар одоо өгөх хэрэгтэй л дээ. Би түрүү хэллээ шүү дээ. Зүгээр энэ намрын инх баяр гэдэг хүн биш, эн чинь ерөнхийлөгчөөр ажиллаж байсан хүн шүү. Ард иргэд энэ хүний үгэнд итгэдэг юм шүү. Зүгээр нэг хайчиж болохгүй. Ийм учраас эн чинь иргэдийн санаа зовнилт нь ороод байгаа байхгүй юу? Улсын их хурлыг одоо хулгайч мэтэр ярьж байгаа нь өөрөө буруу шүү дээ. Засгийн газар өөрийнхөө хилцээрдээ зөв мэдээллийг өгөх үүрэгтэй. Ийм учраас энэ мэдээллийг залруулж ард иргэдэд тайвшруулах хэрэгтэй. За ариун зай гишүүн. Ариун зай гишүүн үг хэллээ. За засгийн газраас оруулж ирсэн хэрвээ аливаа бичиг цаас алдаатай энэ төр байх юм бол засгийн газар ч гэсэн өөрөө энэ нэгээ сайжруулах засах бас давхар үүрэгтэй. Энэ ганцхан улсын хурлч хийх албатай биш. Тийм ч учраас салбарын сайд нар, салбарын одоо яамд бол хамгийн нарийн мэдээлэл, хамгийн сайн тооцоолол улсын хурлын гишүүдэд биш. Тэр хүмүүст ганц туслах, ганц зөвлөх хоёртой байгаа. Тэгэхээр улсын хурлын гишүүдэд биш, салбарын сайд нар салбар салбарын нарийн бодлого тооцооллуудаа өөрснөө хариуцаж оруулж ирдэг. Хуулийн дагуу өөрснөө үүний хуулийн хариуцлагыг хүлээдэг байгаа. За цагаан үгийн Мөнхбат гишүүн. Мөнхбат гишүүн байхгүй байна. Лавг сүрэнгийн Соронзон болд гишүүн.